Миний 5000 зэрэг хөлдөө шавард осож өгөхийн даваанд тэр байна. Би тэд нэгэнд авчирсан 2000 энд амнаас алдс. Тэд дэмий тулдсан гэдэгт би итгэхгүй юм шүү. Чи тэгээ юунд итгэдэг? Тэд таны төлөө тулдсан. Мөн Ромын төлөө тэмцсэн. Ром гэж юу юм? Би амьдралдаа их юм үдч харсан. Дээлинг нь харагслал, тарчлаалд, зовлон шанал байсан. Нүдэн тарагдаж үзэгддэггүй юм их хэрэг. Болох зүйлийг зөв совингороо мэдэх ёстой. Би өвхөж байна. Максимус. Хүн амьдралын зорилгодоо хүрэх хэрэгтэй. Он жил өнгөрөхөд хүмүүс нэрийн минь хэрхэн дуудахав? Гүн ухаантан, дайчин, төрм гүйлэгч гэж алдаршуулах уу? Майл эсвэл Ром гүрэнд би сэтгэлээ зориулсан гэж дуудах болов уу? Чи юу гэж бодож байна? Мөрөөдлийг бол хэлж болтгоо. Тэр бол дэндүү төрхөн мөрөөдөл, их төрхөн шүү. Би энэ өвлийг давж чадахгүй. Хоёлаа тайм ярилцъя. Максимус. Чи үтэх. Чи бирихэн хэлж дээ. Сангчтай гүй эхлээж үлгэрчин болох гэж бодож байгаагүй юм. Тэгээ юунд би 10 жилийн дорногоо юм төгссөн байхгүй. Тэг их шандын нэгдэр 10 жил төгссөн. Тэгээд нэг 10 жилийн сургуульд нөгөө ангийн урлагийн үзлэг энэ төр болдог шүү дээ. Тэгтээ зэрэг нэг гайгүй дуулдаг, хөдөлдөг, шүлэгүнчдэг энэ төр хөтлөлтийн тэмэрхүүлийн байсан байм шүү байгаа юм би өөр. Тэгээд тэр үес ангийн урлагийн үзлэг энэ төр болохоор нэг аваад гарчдаг ангиа тийм ээ. Нэг тэмэрхүүл авьяастай нэг жоохон дуулдаг, шүлэгүнчдэг. Тэгээд нэг хошин шок гараа энэ төр тохолдог тийм л байсан байх. Тэгээд 10 жил төгсөх жил хавар юундас хотоос уусууд ирээд ул тэр үед чинь 89 онд улсын бэхжийн дээд сургуулийн кино драмын ангид жүжигчний ангид эсэл давнаа хотоос уусууд ирсэн байна. Чаадрын үдэн зарал гарцсан байна гэдэг. Манаа нэг хоёр хүн хэлэхгүй надаа нараа чи болж бүртгүүл хийчих тэрэнд өгөөч шатлаа үзээш гэдэг. Ависаа үзээш гэдэг. Тэгэхээр ангийн хэсэг нөхтийн ятгалгаар очиж бүртгүүлсэн. Тэгсэн чи одоо манаа урлагийн аюу зэтгэлтэн мөнгө төрж багш. Урлагийн аюу зэтгэлтэн сугар багш. Энд маань хоёр маань ирдсэн. Хотоос ирсэн хөөгд шалгаад авчихсан байхгүй. Тэгээд тэнд бүртгүүлээд тэгээд энэ чинь тэр үед чинь шандын 4 тий 3-10 жил 1-8 жил гэсэн дөрөв сургуулаас шивлээ. 500 гаруй хөөгд тэнд одоо бүртгүүлсэн байх. Тэгээд тэр чинь нөгөө театрын дагалдан байсан жүжигч. Тэгээд бас өөр бас ажил хийдэг хүмүүс гээд тийм ээ. Тэг нийлээд нэг 2000-аад хүн бүртгүүлээл. Тэр үед чинь одоо энэ кино драмын ангид их өрсөлдөөнтэй байдаг байлаа шүү дээ. Хаанч утсан тийм ээ. Жүжигчний мэрэгчлэг одоо жүжигчин болно. Аа тийм гоё юм болох юмсан гэх. Тий. Тэр утгаараа очиад тэгээд л тэр шалгалтанд бүртгүүлээд шалгалтанд орсон юм байна. Тэгээд л 3 үе шатар тэр үед чи авсан. Тэгээд ягаад чи бурхаарсан юм азар тэгээд хинтчихсэн. Тэгээ ята жишээлбэл яриаг нь сонсоход надад их гоё байна л та. Ингээд өгөр ирэхгүй яриаг нь сонсох шүү. Кино үзээд байгаа юм шиг санагдах. Тийм сэтгэл төрөдөө. Ер нь одоо Далд фронтан гэж ярьдаг шүү. Тийм орчуулгын андуу оролдог хүмүүс бол одоо хүмүүсийн нүдэн дээр ийл гардаг хүмүүс шүү. Дандаа далдаас одоо өөрхөө таниулдаг үзэгчтэй тийм ээ. Тэгэхээр ер нь иймэрхүү одоо үзэгчдийн дунд одоо жирийн одоо ард иргэдийн дунд одоо болсон тийм одоо хөвгөлтэй одоо зүйлүүд бол жишээлбэл байх уу. Одоо яриаг чинь сонсоод юу хэллээ ч гэдэм үү тийм гайхаж очирсан тийм хүмүүс өрнө байдгүй. Аа байлгүй хаа байдгийн. Одоо ч нэг үе бодвол хүмүүс биш үү? Телевиз их үздэг, кино их үздэг болсон биш үү? Одоо жишээ нь дэлгүүр тийм үү захтар ингээл яваал явж явах чинь шууд л тийм ээ дуу олоогоор танаал. Ойрдон телевизэрийг сонирхолтой кино гарах нь уу? Тий, нараа Наранбаатар энэ зэрэг таньдаг тийм. Ямар хөө кино ойрд гарах нь уу? Сонирхолтой кино гаргаач энэ зэрэг чишний. Тэг таньдаг байхгүй юу? Тийм болждаг. Одоо жишээ нь такси өрөөд машин суугаад ч хүртэл жолооч нар таньдаг тийм ээ. Тэгээ дуу хоолоогоор тааш нөгөө дууруулагч биш юм билээ энэ хэрэгэд тань л да мэдэн шүү тий. Нэг усыг хурлын гişөө машин цагаа явжсэн чинь нэг хүнд нэг таксиний жалаач тгсэн гэсэн шүү. Хүрээ тань чинь нэг л харсан юу хэлээ яа шарлаа хаа нарлаа гэсэн. Аа нилийн бодчихсон зургатар гардаг юм байна шүү тий. Зарим тэгдэ. Голцоо одоо таксиний жалаач нараа ялгаа их сониуч тийм хүмүүс байдаг. Их сониуч тэгээд тийм янз бүр усуу таарч ирсэлтэй. Зарим нэг хөдөөний нэг хүн надад таарад тэгж исэн.
их л харсан хүн байхгүй юу? Намайг би ч нэг телевизэд бас нэвтрүүлэг хөтлөөд бас тэгээд тэрүүгээр харсан байгаа юм л да. Тэгээд өөрийнхөө нэг хамаатан гэж ойлгоод тий харсан. Хамаат нөгөө хэнийх хингоо хуучинтай юу? Хажууда танаа хажууд үздэй энэ тэгээд яриад тахгүй над руу. Тэгээ сүулдэ яриа биш бол би мэдчихгүй сайн намаа хүн хамаатантайгаа хамт урслаа гэж ойлгоод. Тэгээ жоохон ярьж яриаг нь явуулж хагаад сүулдэ хэлэхгүй. Уучлаарай та хамт урчих шиг байна. Би зүгээр телевизэд ингээ хөтлөгч хийдэг хүн байгаа гэсэн чинь. Оо тийм биш тий. Сүулдэ боо хийнийт болоо. Тэгж исэн үе би. Тий хандурдаг ч болоо тий санд. Тэр одоогийн байдлаар энэ таны хамгийн сэтгэлд хоногшсон дүр одоо юу вэ? А дуу оруулсан уу? За зөндөл байна төө. Тэ бүхэл сайхан ер нь сайхан кино дуур болох сайхан штэ. Тий, тэр дундаа сайхан дүр байна тийм ээ. Олон дүр байна дөө. Зөндөө одоо Титаникийг анх 1999 онд чинь Монгол Титаник орж гараа шоуглж ялсан штэ. Тэгэл Титаник 3 цагийн кино Титаник дуу хийгээл Леонардо Дикаприо хийгээл Джек гэл орвол тий. Тэ тэрэндээ хийгээл тэрээр бахархчихсан ихгүй. Тооцгийгээд одоо сайхан орвол байна. Хөлөөдийн алдарт одоо жишг шин даасны хобон тоглосон. Нөгөө нэмэгтэй болж тоглодог ш та тийм энэ тийм нэмэгтэй болж дугарч түү одоо жижигснээс их уран чадвар шаардсан тийм төрөлтэй одоо тэр маань баан тэгэхэд ер нь холливуудын агуу сайхан том том жижигчдийн төр дуу оруулна гэдэг чинь сайхан ш та тэрүүгээр нь ер нь их бахархаж энэ ажил мэргэжлэрээ бахархаж ингэж явдаг шүү гайхалтай юм баггүй юм чи тийм орчлон кинонд дуу оруулдаг жижигчдийн алтан үеийнхэнтэй бол нэлээ их ажилласан бас тэдгээрийнхээ тухай бас дурсаа Тэгээ алтан үеийнхэн одоо манай одоо шүртэл бид нэг хамт л одоо телевизүүд дээр ажиллаад ингээм хамт явж яана л да. Манай Монгол улсын соёлын тэвгэний ажилтан Элбэг сайхан гэж ахаа сайхан авьяаслаг ийм хөдөлмөрч юм ах маань байла тийм ээ хамтарч одоо 7-8 жил хамтарч ажилласан. Монголын урлагт бол Элбэг сайхан гэж хүн бол одоо маш их гавь байгуулсан гэж би дотроо бодож байдаг тийм. Дуу хоолойгоор бид хэл дуран сайхны кинон тоглосон дүрээрээ хүртэл манай одоо үзэгч том санджилга байх тийм ээ их л гавья байгуулсан тийм үнэнч дотор би бодож явдаг хүнэлж явдаг одоо Монгол улсын гавья жишээ 10 ах байна Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Цимбэл Магч Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Дарамсүрэн Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Нэргүү Баатар гэдэг энэ болон ахмадуудтайгаа одоо эдвээ хамтраад ажиллаа явж гээ. Тэгээ олон миний үеийн олон одоо уран бүтээлч найз нөхд жүжигчд байна. Миний доод үеийн жүжигчд байна гэдэг. Ингээл явж энэ да ажиллаа. Сайн одоо хүмүүсийн нэр одоо алтар цолыг сонсоод ер нь ихэнх нь Монгол улсын соёлын тэргүүний ажилтан хүмүүс байдаг юм байна. Тийм ээ улсын цолтой. Тэр ер нь орчуулгын кинонд дуу оруулдаг жүжигчдийг одоо чөл нэг сайн одоо хайхардгүйч юм одоо Монгол улсын гавьяд жүжигчин цолыг авсан хүмүүс бол маш цөөхөн байдаг. Миний хувьд бол чийлэл Элбэг сайхан гоо төр маш их имзэлдэг тийм ээ. Монгол улсын гавьяд жүжигчин цолыг бол өгөөл өчхөөр лээсэн тийм ээ. Гэтэл одоо тэр одоо ихэм цолоо хүртэж чадлагүй одоо хорвогийн мөн хөсөө бас үзүүлсэн шүү дээ тийм ээ. Зүгээр би нэг юм боддог юм ла зүгээр. Наад чиний ярьж байгаа санал нэг байна. Ер нь зүгээр хүнийг амьд байх хуцаанд нь тийм хүн хүнийг тийм ээ. Тэр үед нь л хүнийг баярлуулж байх нь л зөв юм шиг л над санагддаг л да. Хэдий орвогийн мөнх усг үзсэн хойм нараас нэг ч нэ махтаад дуулаад дуу зохиогоод одоо яад гэдэг юм махтаад нэвтрүүлэг хийгээд бол нэмэргүй шүү дээ. Тэг юм уу ч одоо за яг хөө тэр үр хөвгт нь үлддэг дурсамж болоод үлддэг юм аа замд олонд нь үлддэг юм аа бас тийм ээ. Хов хүн нэг өөрийн амьд ах байхад л баярлуулна гэдэг чинь л гайхамшиг шүү дээ. Тийм ээ. Би тэгж л боддог байхгүй юу. Тэгээд яг ахмад түрүүн би орхичих бол олон ахмад одоо миний саяны нийлсэн ахмадууд бол надтай хамтарч өдөр болгон хамтарч ажиллаж орчуулгын кинондэр ажиллаж байгаа ахмадууд шүү дээ. Одоо өөр зөндөө ахмадууд мань амьд сүрэн байна шүү дээ. Тэ мэ? Монгол улсын гавьяч шин дамжаагаа байж байна, тэ мэ? Дагрын зугаа байж байна гавьяч шин. Цэнд авиш шигч байж байна Монгол улсын соёлын тэргүүний ажилтан, тэ мэ? Аа, цэцгээгч байж байна, карма агч байж байна. Тэ манд бас сургууль одоо урлагийн сургуулиуд багшлаал ажиллаа гэхэл ингээл явуцгаж шүү дээ, тэ мэ? Тийм. Энэ бол ахмад бол зөндөө биш дээ. Манай орчуулгын кинонд биш дээ. Ахмад биш гэвэл их байна, зөндөө. Эцэг минь чамайг хүндэлдэг. Ахата. Өргөлжил ийм байсан. Харин чамд бүх юм өөрчлөгдөж байна гэж үү? Бүх юм бишээ, ихэнх нь тэгж байгаа. Максимус зогсооч. Нүүр царайч нь би хармаар байна. Чиний сэтгэл их гонсойгоо юу? Би их олон хүний алдсан. Эцэг минь чамаас юу хүсэв? Гэртэ харахтаа сайн яваараа л гэж хэллээ. Чи худлаа ярьж байна.
Худлаа хэлэх чинь би дандаа мэддэг байсан. Чи худлаа ярь чаддгүй шүү дээ. Гэхдээ чамд таалагддаг байсан. Мэдээч. Цэрэг хүний амьдрал амаргүй байх нь аргагүй. Гэхдээ чи намайг нэмжин сэтгэлгүй гэж боддог юм уу? Тийм үү? Чи үнэхээр амиа аваад гарах авьяастай юм. Хамгийн анхны дуу оруулжсэн кино сандгу. Хамгийн анхны дуу оруулжсэн кино юу вэ? Оюутан байхдаа би соёл урлаг их сургуулийн жишнээ гэдэгсэн. Тэгээд юу 3 дугаар хүүст байхдаа дадлаг хийгээд телевиз дээр ирээд тэгэхэд одоо телевизийн одоо нэрт хөтлөгч амьд сөрөн байлаа шүү дээ Цэе хандгуу. Тэгээд соёлын авиз төгтөлтөн. Тэгсэн Цэе хандгуу дээр манай ингээд 5-6 хүүхэд. За энэ төр кинон дээр дадлаг хийнэ гэж хуваарлагдсан. Тэрний нэг нь би орчихгүй. Тэгсэн тэр үед чинь Монгол телевиз UBS телевиз байгуулагдсан дөнгөж байсангүй. Монголд ерөөс 2 телевиз байсан тэр үе. Тэгээ Монгол телевизийн кино одоогийнх шиг ингэж бичдэггүй байсан юм байхгүй юу? Эперт шууд уншдаг. Тийм байсан үе. Тэгээд тийм энэ төр очиж бид нар дадлаг хийж байгаа байхгүй юу? Тэгээд Цэе хандгаа дээр очисон чинь хуваарлаа. Тэр үед сурагчдын амралтанд зориулж өглөө кино гардаг байсан шүү дээ. Баянштай зүт тээ. Тээ. Олон ангид хүүхдийн кинонууд баянштай зүт ингээд нэг кино чи санаж байна уу? Үзчихсэн үү? Үзчихсэн. Тэр баянштай зүт ингээд кино ланга орсон юм хантаа. Бид тэр тэгээ Цэе ханд багш маань өөрөө бидрэг дөр хуваарлаад тэр чи олон хүүхдтэй кино шүү дээ. Хүүхдийн дөр мөр хуваарлаад. Тэгээд анхны кино чи тэр шүү хүүхдийн кино шүү. Тий. Тэгээд эперт тэр чинь арай сутгаас хэлж байлаа. Баянштай сутгаас тий. Тэгээд тэр чинь хэрэгцээ сутгнуулж ирсэн байгаа. Аа тэр чинь аюултай юу? Аюул болж байгаа юу? Анх удаа дуугарч байгаа тэгээд биш. Бас хамаг хөөс суул гараад ирдэг байсан. Тэгээд тэр чинь яагаад гэвэл эперт Монгол орондоо яар шууд дуугарч байгаа юм шүү дээ. Тэгэхэд бол олон телевиз бол цацагддаггүй ганцхан Монголын үндэсний телевиз. Хоёр телевиз л байсан. Би хайсаа хэллээ шүү дээ. UBS телевиз хоёр. Тэгэл тэр үед чинь Монгол телевиз эперт шууд киногаа цацдаг орондоо яар. Бид тэр шууд ороод уншина. Киногаа наан 2-3 удаа үзэн давтан бэлдэн дээр тэр текстэн дээр ажиллана тийм ээ. Хаана пауз юу байна. Тэгэл эснүүл рүү явдаггүй байсан юм. Явахгүй шууд. 10:30-аас өглөө 10:30-аас кинотой бол 10:30 гэдэг бэлэн байх хэрэгтэй. Наан урд өдөр нь тийм хоцрууллыг л өнгөрөн шүү. Тэр хариуцлага. Тэгээд ороод дуугархад бол ямар ч ханиа шуум тийм ээ янз бүрийн юм гарахгүй. Тэр амар хариуцлага байхгүй. Тэгэл анх уншичих шиг бие барьсан юмнууд л дуугараал. Тэгэл сүулдэ Цэе ханд багш бид нар тэгдэг байсан шүү. Айн сайн бэлдүүлж оруулчаад өөрөө ард ингээд эпир студид дотор зогсчихно. Тэгээ бид нар ч ингээд суулсан шүү. Тэгээ нэг үгэн дээр жоохон төгөлдөх юм алдах дараас ингээд чингэдэг байхгүй. Тэгээд тийм ёо гэж орилж болохгүй шүү. Эх орон даяар явж байгаа учраас гүрийгэл тэгээл ингээд тэгдэг үе хүртэл байсан байхгүй юу. Тэгээл бидний дуу оруулж гараад ирэхдээ зэрэг л тэн дээр Наранбаатар тэгж алдлаа. Энэ үеийг тэгж хэлсэн. Гал зэн багш мон тэгж хэлдэг бидэрт. Тэгэж анх дадлага хийж анх киноны хамтанд орсон юм байна. Нэвтрүүлэг маань STV телевизээр болон өвөр Монголын адн телевизийн салон хөтөлбөрөөр бас телевиг нэгтэй монголчуудад манас хүрдгээ. Тэгэхээр өнгөрсөн жил яг үдийд бид нэр яг адн телевиз рүү тамилтаар явж ажилласан. Тэгэхэд бас орчуулгын кинонд мэдээж хамгийн түрүүнд сонирхч байгаа орчуулгын кинонд оролцдог одоо тэр аз жаргалын өөрөө гэж тэр тэрийг нэг чинь үтсэн байхгүй. Тэгсэн чинь их сонирхолтой. А яг тэр манай одоо яг жүжигчтэйгээ ур чадварын тухай би ярих гэдэг юм л да. Одоо тэнд бол жишээх юм бол зүгээр олон ангит кино орж байгаа байхгүй. Тэнд дөрөв 30 гаруй хүмүүс 30 гаруй жүжигчд байж байгаа. Тэгээд тэр нэг нь орчоор хөөе сайн байна гэхэлээ сайн гэж хэлчих гарч явчдаг. Гараа явчдаг одоо нэг нь дөрөв тэр алганы одоо монголчууд монгол жүжигчд одоо өөрсдөө ичдэг шүү дээ. А өөр монголчууд болохоор тэр алганыг дөрөв алганыг гарч гисэн дөрөв алганы нэг хүн хийдэг. 30 гаруй хүмүүс доо оруулдаг. Тэгэхээр энэ монгол жүжигчдийн ер нь ур чадварын хувьд тийм ур чадварын тухай бас асуух гээд байна л да. Ягэд энэнгээрээ дайланд бол. Тэр өөр монголын тэр студид би очиж үзээгүй. Тийм зүгээр нодлон уржин хавар. Монголын 10 гаруй жүжигчид Москвад очиж байсан. Тэр нэг нь би орсон байхгүй. Тий. Тэгээ тэр Москвад очиж байхд бол юу юм бэлээ л дээ. Тэр орсон студийн одоо юу гэдэг эсвэл ажиллах эсвэл бол нэг хүнтэй 4 хүн цаг ганцаараа тал ажилладаг. А зөвхөн тэр хүний дуу оруулах гэсүүдийг л явуулчихсан гэсэн. Явуулаа л ерөөсөө. Тэгэл 4 цаг ажиллал таамар одоо болоо. Тэгээ дараагийн хүн дахиад 4 цаг. Тэгээ тэр чинь тэгж хүн болгоныг авчаа дараа нь тэр техникийн хүчээр нэгтгэж яйн л да. Наад тий. Тэг тусам айгүй мундаг болд юм л шүү дээ. Тэгээ дараа нь бид нар чинь яг энд унш ингээ хамтраа суугаад уншиж чиш дөрвөлээ ч юм уу тавуула. Яг тэнтэй адилхан болд юм лээ. Сүүлд нь ингээ дуу оруулсан киног харж яхад айгүй болгоцсон. Тэгэл тэр хөгжим шуум айгүй гоё хийхэд тус тус нь хийхэд.
Ажилчмын бас тустай хийдэг юм билээ. Тэг тийм. Тэгж ажилладаг юм билээ. Тэр бол тэр Москвагийн студийн тэр агуу сайхан том студ байсан л та. Тэр Оросын ардын жишээ Кабзон энэ төр очиж бичлэгэлдэг дуу том дууж тавьчихдаг. Тэр студ бид нар очиж байгаа гэсэн. А өөр Монголын энэ студиуд би очиж байгааг үлдээ. Зүгээр дуу хийсэн кинонуудын тэр сонсож байгаа тэг телевизээр яг ам барьдаг юм шиг байлаа л тээ. Цаад энэ төр шүүм наваад их сонь. Тий ам бариад тэгээ уран чадвар хувьд гэж асуулаа тий. Манай жүжигчтэй хувьд би боддог зүгээр уран чадвар хувьд маш сайн байх. Ер нь сайн шүү дээ. Сайн гэж ойлгодог. Яг л тэр Москвад очиж бичгээ тэр Москвагийн студи ихэнх бол их үнэлсэн шүү дээ. Манай жүжигчтэй. Тэгээ тэд нар бидний яг нөгөө Иесусийн кино байсан л да. Тэгээ Иесусийн кино олон орны хэлээр тэд бичиж авч ирсэн. Тэгээ олон орны жүжигчд ирж ирсэн. Бидний Монгол жүжигт Монголын жүжигт ирэхээс өмнө Өмнөд Африкийн жүжигт гараа явцсан гэж юм ярьж байсан. Тэрний дараагаар бидний дуу хийгээд явсан дараа Голландын жүжигт орно гэдэг хэл ярьж байсан л та. Тэгээ тий олон орны жүжигт очив. Тэр нэг кино байсан л та Иесусийн. Тэр кинонд олон хэлээр олон орны жүжигт очив дуу хийсэн. Тэгээ тэр биччихсэн студийн захирал тэр найруулагч нь Монголын жүжигт их магтсан. Их мундаг авьяаста их хөдөлмөрч их мундаг юм байна гэж магтсан тий. Тэгээд манай орчлонгийн жүжигчтэй хувьд бол би бол их авьяастай тийм ээ. Ер нь их мэдрэмжтэй авьяаслаг л тийм л уран бүтээч гэж ойлгодог. Нэг оролт бол одоо жишээ нь нэг хүн чинь 3 4 гоос гаргахаа салган штэ. Одоо би ихэд л миний одоо энэ хоолоо бол одоо ингээд ярихад бол ганц хоолоо Наранбаатар тийм ээ хэцгээс яасан ганц хоолоо. Тэгээд орчлон кинонд дуурахад 5 хоолоо болчтой. 5 салдаг гэх юм бодлоо өнгөрөх байхгүй. Зүгээр тийм шаардлага гардаг л да. Яаж энэ киного үзэж байгаа үзэгч төмөндөө яаж чанартай хүрэх үү тийм ээ тэр утгаар нь бодвол тийм ээ орчуулж байгаа орчуулагчийн тэр сайхан үгийг яаж одоо дөрөвтэй сайн хүрэх үү үзэж байгаа хүнд чанартай тийм ээ ер нь бидний ажил тэр шүү дээ болно орчуулагч тэгээ орчуулагчийн ажлыг хүний юм хүнд хүргэж шүү дээ бид чинь нэг сарт хариуцлага тийм ээ тэгэхээр орчуулаг тоолтоос нь унгааж болох аа тэгээд дээр нь дөрөв биелжсэн тэр агуу Холливуудын тэр алдартай том жүжигчний тэг чи мэдээж тултал тоглолцол байгаа л том жижигшин шүү дээ. Тэр тоглолтын унахгүй баг тэр том жижигшний дайтад дуурал хал хэмжээний болно шүү дээ. Тэгэхээр зэрэг монгол жижигшнээс одоо бидрээс ямар их авьяас ямар их хөдөлмөр хүс гарах вэ? Тэр бол ойлгомжтой тийм ээ. Тэгээд дээр нь хэлэхэд энэ сайхан монгол хэл аялаг байна шүү дээ. Энэ сайхан монгол хэлээ ягаан бид нар бас ярьж сурах хэрэгтэй. Тийм ээ ялангуяа одоо залуу уран бүтээлчтэй ялангуяа. Гол зорилго шин тийм ээ гэж орчлон юм жижигшин тийм ээ. Одоо дуу хийж байгаа үзэж байгаа хүмүүстээ яаж орчуулагчс ялгааг яаж цэвэр монгол хэлгээр хэлэх вэ? Уран сайхны хэлгээр тэгээ Америк нэг одоо үзчих хүмүүс Орос кинож ялгаагүй Солонгос кинож ялгаагүй шүү. Бидний ажлын гол одоо онцлог зорилго ер нь тэн байгаа шүү. Би тэгж л боддог. Кино орчуулсан кинонд дуу оруулсан киноны дөрүүд ер хичнээн дөрүүд ч гэл дөр гэвэл ер нь замраа галтах бах тий. Хичнээн кинонд ер нь дуу оруулсан тэрийг нь тоолдгоо. Уу яг тоолно гэж тоолохын үед тоолж гард хүмүүс. Зүгээр бид нар чинь одоо яг би орчуулсан кинонд ажилласан кино гэх юм бол тийм ээ. Нэг 6000 гараал явж байгаа багч боддог. Өөрийнх нь зүгээр ёо хар одоо 93 оноос хойш 12 жилийн хугацаанд гэхэд тийм ээ нэг сард нэг 40-д кинонд дээр ажиллалаа гэж бодход чинь тийм ээ. Тэгвэл тэр бол яагаад гэвэл давхарцсан тоогоор л юм л да. Тэгвэл ер нь бол 60000 гарцсан л баг шүү. Давхарцсан тоо гэж ярил нэг 100000 өрнө. Тий 100000 өрнө. Яагаад гэвэл Монгол телевиз дуурсан кино чинь энэ телевиз дээр ахаад би давтаад унших жишээний. Титаник кино гэж жишээ нь Монгол телевизд уншиж чад Титаник ахаад телевиз дээр дуурч шít. Тэр давхарцсан тоогоор нэг 100000 гад байгаа. А тий зүгээр олон ангид Америк нугаар. Гэхдээ бидний дуу хийж байгаа киноны 80% нь Америк нь шүү дээ. Үлдсэн Солонгос, Орос, Япон гэж явчих чинь. Тий. Тэгээд энэ сайхан дашрам ашиглал бас ашиглаад үгэлж болох. Мэнчлэгэд өвшүүлэх гээд юм л да. Энэ 27-нд олуулсан театрын өдөр шүү дээ. Болно шүү дээ, тийм ээ. Тэгэхээр яг энэ 27-ны өдөр манай энэ ТV-с кино продакшн 3 жил яваа болох юм. Тэгээд энэ хог тохиолдуулж танаа суугийг үзэж байгаа үзэгч түмэндээ болон ТV-с кино продакшнд одоо ажиллаж хүчин зүтгэдэг үеийн одоо Ахмад уран бүтээлч, залуу уран бүтээлч тийм ээ орчуулгын киноны одоо уран бүтээлч найз нөхдөн инженер техникийн ажилтнуудтай ТV-с кино продакшны удирдлага болон хамт олонд 3 жилийн өмнө баярын мэнд өргөж эрүүлэнг аз жаргал уран бүтээлийн амжилт хүсье. За баярлалаа Нарматар хаа. Тэгэхээр яг одоо Улаанбаатар хотод нэл хэдийнэ. Тэгээ 21 цаг өнгөрчихсэн байна. Тэгэхээр ажлын чинь цаг цаа дуусаагүй, цагаан дуусаагүй тийм ээ. Тэгэхээр бас ажлаагаа жоохон чиглүүгээр бас бид нарт хэрчээш ярилцлага өглөө бас танд маш их баярлалаа. Тэгээ бас уран бүтээлийн өндөр амжилтыг бас танд хүсэн ерөөё гэж бодож байна. За за одоо ингэдэг
юу одоо энэ Юнусал Бэкшис компанийн нэг гоё адал явдалтай их гоё кино байна тий. Хүн үзэх баха тий одоо ажиллаж байгаа дуудаалах шиг юм. Одоо ингээ тий одоо ингээ орё доо. Тий за амжилт хүсье тий. Одоо ингээл ажиллана. Эс өдөр горь. За амжилт хүсье. За. За баярлалаа. Баярлалаа Батархан. За баярлалаа ихэнх үзэгчтэй. Ингөө яриа нэвтрүүлгийн маань ээлжид дугаараар орчлог кинонд төв оролцох та бүхний хамгийн хайртай жүжигчин Наранбаатар Ахмаа оролцлоо. Ингээд дараагийн нэвтрүүлгээр дахин уулзцай түр баяртай үзэгчтэй.